Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, статистикийн тухай хууль, Монгол Улсын засаг захиргаа, нутаг дэвсгэрийн нэгж түүний удирдлагын тухай хууль, Монгол Улсын засгийн газрын 2003 оны 224-р тогтоолын дагуу мал тэжээвэр амтад хашаудын ээлжид тоолохыг 2021 оны 12-р сарын 7-оноос 17 оны өдрүүдэд улс орон даяар зохион байгууллаа. Тоолго өрчсөнөөр улсын хэмжээнд 2021 оны эцэст нийт 67.3 сая тулгоо мал тоологдож өмнөх оноос 0.4% өссөн байна. Үүнийг малын төрлөөр авч үзэхэд адуу 4.3 сая, бүхэр 5 сая, тэмээ 454 мянга, хонь 31.1 сая, ямаа 26.5 сая байна. Өмнөх онтой харьцуулахад хонь 3.4%, бүхэр 6.1%, адуу 5.6% өссөн бол ямаа 4.6%, тэмээний тоо 4% буурчээ. Мал тоолыг жил бүр зохион байгуулснаар мал аж ахуйн салбарын нийт үйлдвэрлэл нэмэгдэл өртгийг тооцож, мал сүргийн бүтцэд гарч байгаа өөрчлөлт, бэлчээр, уст цэгийн мэдээлэл, малын үйлдвэр зэргийг бүртгэдэг. Түүнчлэн мал тоолох нь хөдөөгийн үрхийн аж байдал, хөдөлмөр эрхлэлтийг тооцоо зогсохгүй, малчин үрхийн хөрөнгийн бүртгэлийн гол их үүсвэр болдгоороо онцлогтой юм аа. Тухайлбал, тоолгын үр дүн хөдөө аж ахуйн салбарын бодлого шийдвэрт ашиглаа зогсохгүй, малчтын дэвтвэр тогтоох болон халамж олох код, сүү, арьшир, ноосны урамшуулт тооцоход, арилжааны банкуд малчны зээлийн үнэлгээнд, малын тоот болгон албан давтвард болон хүнсний аюулгүй байдал, хүн амын эрүүл мэндийн бодлогод ашиглаж байна. Мал тоолгын өрчсөн дүнгээр 2021 онд Хөвсгөл аймаг хамгийн их буюу 5.9 сая тоолгоо мал тооцолсон бол Архангай аймаг 5.6 сая, Хинтэй аймаг 5 сая, Төв аймаг 4.7 сая, Сүхбаатар аймаг 4.2 сая тоолгоо мал тооцолсон байна. 2021 онд малын тоо Улаанбаатар хот, Төв, Говь Алтай, Өмнө Говь, Өвөр Хангай, Дунд Говь, Баян-Хонгор аймагуудаас бусад аймагуудад өсчээ. Нийт сүрэгт 5 төрлийн малын эзлэх хувинжинг авч үзвэл хонь 46.2%, ямаа 39.3%, өхөр 7.5%, адуу 6.4%, тэмээ 1.7% эзэлж байна. Энэ нь сүүлийн 30 гаруй жилийн хугацаанд ямааны нийт мал сүрэгт эзлэх хувинжин 19.51%-ээр өссөнийг илтгэж байна. Хашаа удгийн тоолгын өрчсөн дүнгийн хувьд улсын хэмжээнд мал ундаалах зориулт бүхий 62.5 мянган худаг тоологдож, 82.9 сая тоолгоо малын багтаамж бүхий 250 мянган хашаа тоологдсон байна. Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, 2021 оны тоолгын өрчсөн дүнгээр улсын хэмжээнд 188.5 мянган малчин үрх тоологдсон нь Монгол улсын нийтлүрийн үрхийн 20% эзэлж байна. Малчин үрхийн тоо өмнөх оноос 7.5 мянгаар өслөө. Малчин үрхийг малын тоогоор нь бүлгэлж үзэхэд 200 хүртэлх малтай үрх нийт малчтын 47.5% бүрдүүлж нийт малын 14% эзэмшиж байна. Харин 1000-аас дээш малтай үрх нийт малчтын 5.6% бүрдүүлж нийт малын 22% эзэмшиж байна. Улсын дунджаар нэг малчин үрхэд 323 толгой мал ногдож байна. Тоолгоо өрчсөн зүгээр улсын хэмжээнд нийт 305.2 мянган малчин бүртгэгдэж, малчтын тоо өмнөх оноос 2.1% өссөн байна. Өрхийн нийгмийн эдийн засгийн судалгаанаас үзэхэд хөдөөгөө өрхийн сарын дунджаар орлого улсын дунджаас 17% бага байна. Өөрөөр хэлбэл 2020 онд өрхийн сарын дунджаар орлого улсын хэмжээнд 1.5 сая төгрөг байсан бол хөдөө дэн үзүүлэлт 1.2 сая төгрөг байна. Мал аж ахуйн эдийн засгт оруулах нөлөөллийг авч үзвэл Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний 13%-ийг хөдөө аж ахуйн салбар бүрдүүлж байгаагийн 92%-ийг мал аж ахуйн салбар бүрдүүлж байна. Харин аймаг орон нутгийн хувьд эдийн засгийн дийлэнх буюу дунджаар 40% мал аж ахуйн салбар бүрдүүлж байна. Тухайлбал аймгийн эдийн засагт мал аж ахуйн салбарын эзлэх хувь Архангай, Дунд Говь, Говь Алтай аймагт хамгийн их байхад Уул Урхан үйлдвэрлэл ихтэй Өмнө Говь, Орхон, Дархан Уул аймагт хамгийн бага байна. Мал тэдгээрээс гаралтай бүтээгдэхүүний экспорт 2021 оны эхний 11 сарын байдлаар 302.2 сая ам доллар төрч нийт экспортыг 4.4% тэнцүү байна. Түүнчлэн 2020 оны байдлаар мал аж ахуйн салбарын нийт үйлдвэрлэлийн 13%-ийг Монгол Улс аж үйлдвэрийн салбарт боловсруулсан байна.
Улсын хурлын дарга эрхэм шүтээ. Мал тэжээвэр амтад хошоо утгыг 2021 оны тооллын өртсөн дүнтэй танилцсанд баярлалаа.